За, гитлэл 5 дугаар бүлэг. Үүний дараа Мосе Ааронаар Фараон руу очиж Израилийн бурхан эзэн миний ард түмнийг явуул. Тэд цүлд надад баярын ёслолд үйлдэг гэж айлдаж байна гэж хэлэв. Харин Фараон эзэн гэгч хэн болоод Израилийг явуул гэсэн үгийг нь би дагах ёстой юм бэ? Би эзнийг мэдэхгүй, Израилийг ч явуулахгүй гэж хэлэв. Тэд юдэчүүдийн бурхан бидэнтэй хамт бидэнтэй уулзсан. Өдрөө 3 өдрийн гаянд биднийг явуулаач. Бид эзэн бурхандаа дахил өргөе. Эс тэгвэл тэр бидэн дээр дахил болон сэлэмтэй буун гэцгээв. Харин Египтийн хаан тэдэнд Мосе Ааронараа та нар юунд ард түмнийг ажлаас нь хөндөрүүлнэ вэ? Явж ажиллаа хий гэв. Фараон цааш нь харагтун энэ газрын ард түмэн идэвхтэй маш олон. Та нар тэдний ажлыг зогсоож байна гэж хэлэв. Ингээд тэр өдөр Фараон ард түмний дээр буй ажлын даамлууд хийгээд харгалзагчдад тушаал буулгаж та нар ард түмэнд тоосох хийхэд нь зориулж урдын шигээ сүрэл өгтгөө цаашид боль. Тэд өөрсдөө явж сүрэл хурааг. Харин тэдний урд хийж байсан тоосхийг тэр тоогоор нь хийлэг. Та нар тоог нь бүү хас. Тэд залхуу учир биднийг явуулаач бурхандаа дахил өргөе гэж хашгирч байна. Ажлыг нь бүрд хүнд болговол тэд ажлаа хийж дэмий үгсийг анхаарахаа болно гэв. Ингээд ард түмний ажлын даамлууд ба харгалзагчид гарч ирэн ард түмэнд Фараон би та нарт сүрэл өгөхгүй. Та нар өөрсдөө явж олдох газраас нь сүрэл түүцгээ. Харин ажлаас чинь огтхон ч хасахгүй гэж хэллээ гэв. Ард түмэн сүрэлд зориулж тарианы ёзоор түүхээр Египтийн бүх нутгаар тархав. Ажлын даамлууд тэднийг шавдуулж та нарт сүрэл байсан үе шиг өдрийнхөө ногдсон ажлыг өдөртөн гүйцэтгэг гэв. Фараоны ажлын даамлуудын томилсон Израилийн хүүгүүдийн харгалзагч нар зодуулж та нар өчигдөр өнөөдөр яагаад урдын адил хэмжээгээр тоосох хийж гүйцээгүй вэ гэж байцаалгав. Израилийн хүүгүүдийн харгалзагчид явж Фараонд та яагаад зарц нартаа ингэж хандна вэ? Зарц нартаа сүрэл өгөхгүй атлаа бидэнд тоосог хий гэж хэлж байна. Хараач танай хүмүүсийн буруу байсаар байтал боол бид чинь занчуулж байна шүү дээ гэж хашгирав. Харин тэр та нар залхуу байна. Тиймээс та нар биднийг явуулаач бидэнд дахил өргөе. Эзэн дахил өргөе гэцгээж байна. Тиймээс одоо явж ажиллацгаа. Та нарт сүрэл өгөхгүй боловч та нар тогтоосон хэмжээгээр тоосго нийлүүлэх ёстой гэж хэлэв. Та нар өдөр бүрийн тоосхийг огтхон ч хасахгүй гэдгийг Израилийн хүүгүүдийн харгалзагчид сонсоод өөрсдөд нь гай учирсныг мэдэв. Тэд Фараоныхоос гарч ирээд тэдний хүлээн зогсож буй Мосе Ааron нартай тааралдав. Тэд Мосе Ааron нарт та нар Фараон ба албат нарынхан нүдэнд биднийг жигшүүр болгож биднийг алуулахаар тэдний гарт сэлэм өгч байгаа тул эзэн та нарыг хараад шүүх болтугай гэж хэлэв. Мосе эзэнд хандан өө эзэн та яагаад энэ ард түмнийг ийм гайд учруулав? Та юунд намайг явуулсан юм бэ? Би таны нэрээр ярихаар Фараон руу ирсэн цагаас хойш энэ ард түмэнд тэрээр их гай тарив. Та ард түмнээ аврах юу ч хийсэнгүй гэж хэлэв. Гэтэл 6 дугаар бүлэг. Эзэн Мосед намайг Фараонд юу үлдэхийг одоо чи харна. Нэгэн хүчит мутраас болж тэр тэднийг явуулна. Нэгэн хүчит мутраас болж тэр тэднийг нутгаасаа хөөх болно гэв. Бурхан цааш нь Мосетэй ярин түнд би бол эзэн. Би Авраам, Исаак, Яаковт төгс хүчит бурхнаар илэрсэн. Харин эзэн гэдэг нэрээрээ би өөрийгөө тэдэнд мэдүүлээгүй. Би мөн тэдэнд Канаан нутгийн буюу цагаачлалт суусан нутгийг нь өгөхөөр гэрээгээ тэдэнтэй байгуулсан. Би Египтийн боолчлолд орсон Израилийн хүүгүүдийн яолхыг сонсож гэрээгээ саналаа. Тиймээс Израилийн хүүгүүдэд ингэж хэл. Би эзэн Египтчүүдийн хүнд ачаан доороос би та нарыг гаргаж тэднийг боолчлоос та нарыг чөлөөлөх болно.
сунгасан мотор болон агуу ял шийтгэлүүдээр би та нарыг аварна. Тэгээд би та нарыг ард түмнээ болгож би та нарын бурхан болно. Та нарыг Египтчүүдийн хүнд ачаанд ороос гаргасан эзэн бурхан чинь би гэдгийг та нар мэдэх болно. Би Авраам, Исаак, Яаковт өгөхөөр тангаргалсан тэр газарт та нарыг аваачиж та нарт өв болгон өгнө. Би эзэн гэж айлдав. Мосе үүнийг Израилийн хүүгүүдэд уламжилсан боловч тэд цөхөрсөн сэтгэл бас хэрцгий болцлын улмаас Мосед эс сонсов. Эзэн Мосед явж Израилийн хүүгүүдийг нутгаасаа явуул гэж Египтийн хаан фаронд хэлгэв. Гэвч эсний өмнө Мосе үзэгтэн Израилийн хүүгүүд намайг сонсохгүй байхад фараон намайг хэрхэн сонсох билээ? Би чинь ам хагараагүй хүн гэв. Мосе Ааron нарт эзэн айлдаж Египт нутгаас Израилийн хүүгүүдийг гаргахын тулд Израилийн хүүгүүд болон Египтийн хаан фараоны тухайд тэдэнд тушаал өгөв. Эдгээр нь тэдний эцгийн бүлийн тэрхүүн дахилж болоо. Израилийн ууган хүү Реубений хүүгүүд нь Ханох, Паллу, Хезрон, Карми нар юм. Тэд Реубений ургууд билээ. Симеоны хүүгүүд нь Иумэл, Ямин, Аход, Яахин, Зохар болон Канаан эмэгтэй хүүхэн Шаул нар юм. Тэд Симеоны ургууд билээ. Левийн хүүгүүдийн нэрс нь уг угсаа дагуу Гершон, Кохат, Мерари бөгөөд Левийн амьдралын жилүүд 137 жил байв. Гершоны хүүгүүд нь ургуудынхаа эренбээр Либни, Шимее нар билээ. Кохатын хүүгүүд нь Амрам, Изхар, Хеброн, Узиэл бөгөөд Кохатын амьдралын жилүүд 133 жил байв. Мерарийн хүүгүүд нь Махли, Муши нар юм. Тэд уг угсаа дагуу Левичүүдийн ургууд билээ. Амрам нь авга эгч Йохебедийн эхнэрээ болгон авч тэр эмэгтэй түүнд Аарон, Мосе хоёрыг төрүүлжээ. Амрамын амьдралын жилүүд 137 жил байжээ. Исхарын хүүгүүд нь Кора, Нефек, Хизри нар билээ. Узиэлийн хүүгүүд нь Мишаэл, Элзафан, Ситри нар билээ. Аарон нь Аминадабын охин Нахшоны дүү Элишабаг эхнэр болгон авчээ. Тэр эмэгтэй түнд Надаб, Абиху, Элизар, Нитамар нарыг төрүүлв. Корагийн хүүгүүд нь Асир, Килкана, Абиасаф нар юм. Тэд Корачуудын ургууд билээ. Ароны хүү Элизар нь Тувтелийн охидын нэгийг эхнэр болгон авч тэр эмэгтэй түнд Финехасыг төрүүлсэн. Тэд ургуудынхаа дагуу Левичүүдийн эцгийн бүлүүдийн тэргүүлэгчид билээ. Израилийн хүүгүүдийг цэргийн эренбээр Египт газраас гарга гэж эзэн Аарон Мосе нарт айлцсан билээ. Израилийн хүүгүүдийг Египтээс гаргах талаар Египтийн хаан фараонд хэлсэн хүмүүс нь Мосе Аарон нар юм. Мосе Аарон нар Бурхны тушаалыг дагав. Египтийн нутагт эзэн Мосед айлдсан тэр өдөр эзэн Мосед би бол эзэн миний чамд айлдсан бүхнийг Египтийн хаан фараонд хэлгэв. Гэвч Мосе эзний өмнө үзэгтэн би ам хагараагүй хүн намайг фараон яаж сонсох билээ гэж хэлсэн аж. Гэтэл 7-р бүлэг. Эзэн Мосед үз би чамайг фараонд бурхан мэт болгосон. Чиний ах Аарон иш үзүүлэгч чинь болно. Миний чамд тушаах бүхнийг чи хэл. Чиний ах Аарон Израилийн хүүгүүдийг нутгаасаа явуул гэж фараонд хэлэх болно. Гэвч би фараоны зүрхийг хатууруулж тэмдэг ба гаймшгуудаа Египтэд олон болгоно. Тэгээд фараон та нарыг сонсохгүй. Тэгэхэд би мутраа Египт дээр тавьж үлэмжих шийтгэлүүдээр дамжуулан өөрийн ард түмэн Израилийн хүүгүүдийг түгтмээр нь Египтэд нутгаас гаргана. Би мутраа Египт дээр сунгаж Израилийн хүүгүүдийг тэдний дундаас гаргахад Египтчүүд намайг эзэн гэдгийг мэдэх болно гэв. Эзнээс тэдэнд тушаасан ёсоор Мосе Аароноор тийхүү хэллээ. Тэд фараонд хэлэх үед Мосе 80 настай, Аарон 83 настай байлаа. Эзэн Мосе Аарон нартай ярин фараон та нарыг гайхамшиг үзүүл гэвэл чи Ааронд
таяга авч могой болгохоор фараоны өмнө хай гэж хэлэх юмэн айлдав. Мосе Аарон нар фараон руу очиж эзний тушаасан ёсоор тийхүү үлдэв. Аарон таяга фараон болон албан нарынх нь өмнө хаяхад тэр нь могой болжээ. Фараон ч мөн бас мэргэд ба элбчдийг дуудав. Египтийн элбчид бас элбэрээ нэгэн адил үлдэв. Тэд бүгдээрээ таягаа хайж тэдгээр нь могой болов. Харин Аароны таяг тэдний таягуудыг залхив. Гэсэн ч фараоны зүрх хатуурч эзний айлтсанчлан тэр тэднийг сонссонгүй. Эзэн Мосед фараоны зүрх хатуурчээ. Тэр ард түмнийг явуулахаас татгалзаж байна. Өглөө фараон руу оч. Гэхдээ чи Нилийн иргэдээр очоод түүнийг усан дээр ирэхэд нь уулзахаар хүлээж бай. Могой босон таягаа чи гартаа барь. Чи түүнд Египтчүүдийн бурхан эзэн намайг чам руу илгээж миний ард түмнийг явуул. Тэд сүлд надад үйлчлэнэ гэсэн. Гэтэл харах түн чи одоо болтол сонссонгүй. Иймээс эзэн айлдаж байна. Эзэн намайг эзэн гэдгийг чи үгээр мэдэх болно. Үзэгтэн би гартаа байгаа таягаараа Нилийн цусыг зовход тэрэн цус болон хувирна. Нийлд буй загас үхэж нийл мөрөн өмхийрч Египтчүүд Нилээс ус уухаас утах болно гэж хэлгэв. Эзэн Мосед чи Аарон таяга ав. Гараа Египтийн усан дээгүүр тэдний гол мөрөн салаа цөөрөм бүх усан сан дээгүүр сунг. Тэдгээр нь бүгд цус болог. Египтийн бүх нутаг даяар мод чулуун савнд цус байх болно гэж хэлэх юмэн айлдав. Мосе Аароноор эзний тушаасан ёсоор үлдэв. Тэр таягаа өргөж фараон болон албан нарынх нь нүдний өмнө Нилийн усыг зогсонд Нилийн бүх ус нь цус болон хувирав. Нилийн загас үхэж нийл өмхийрсэнд Египтчүүд Нилийн уснаас ууж чадахгүй боллоо. Египтийн бүх газарт цус байв. Гэвч Египтийн элбчид ч элбэрээ түмэн шиг үйлцэнд Аароны зүрх хатуурч эзний айлтсанчлан тэр тэднийг сонссонгүй. Аарон эргэж ордондоо оров. Тэр үүнд ч мөн зүрхээ хандуулсангүй. Египтчүүд бүгд Нилийн уснаас ууж чадахгүй болсон учраас уух ус олохын тулд Нилийн эргэн тойронд газар ухав. Эзэн Нилийг зогсноос хойш 7 хоног өнгөрөв. Аамен.